Би өгөөд таван акт очоод очсон. За. Таван акт очсон. Пала редактор үлээд. Аа. Энэ манай тэр хүрэн шидлүүр хоёлаа чацуулаа. Тэр нам үзсэн. Манлын хар хардаа энэ манай сум төрүүлийн явсан. Төрүүлийн явсан. Тэр гурвуулаад Алтан нэг даг дөрвүүлээд. Самбуугийн нэг алаг даг юу хийжсэн. Тэр тавлаад таван даг сууад. Мандаг нэг. Манай сумын тав уу? Тий. Тэр хэдэн он байх вэ? Тэр чинь өгөө сургуулийн 40 болж байсан. 40. Тий. Тэр хэд байгаа юм. Тэгээд таван даг суусан манай сумаас. Өгөөнд 40 гэж хэдэн вэ? Сургуулийн 40 л та тий. Сургуулийн 40 жилийн ойд уясан даагнууд тэгж байгаа юм уу? Тий. Сургуулийн 40 жил уясан даагнууд. Сайн байсан юм аа манай та юу адуу тий нэг хэсэг. Йоо сайн. Аа? Сайн байсан. Тэгээ гадныхныг сайжруулсан тий. Тий. Тийм юм ярихгүй л байна лээ. Тэгээд нэг төрүүлсэн дааган дааг гэсэн. Наа төрүүлсэн дөрвөн хон өгсөн. Тэр чинь хулгайч лут юм. Лут юм болсон. Нэг чинь аюултай байсан. Тэр үе чинь унаа унш авар. Унаа унш байхгүй. Янзалчих биш юм. Дөрвөн хоноо туугаа. Ирсэн шүү дээ. Гэхдээ тэр туугаад ирэхээс Одоо болж л байна шүү дээ. Тий.